Би Дэмүүжин гисүүний сайн нээлснийг яриад тодтоод. Нэгдээ үл энэ хууль заасныг зөрчиж, цуглуулж, бичүүлсэн нотлохоор юмтыг шүүх нотлохоор юмтар тоосохгүй гэдэг. Хоёр дахь нь бол энэ хууль заасан үндэсчрмийг зөрчиж, цуглуулж, бичүүлсэн нотлохоор юмтыг эрүүгийн хэрэг шалган шийдвэрлэх ажиллагааны зорилгод нийцж байгаа эсхийг нь харгалзан гэж байгаа тийм үү? Тэр зэрэг зорилго нь арга зөвтгөн гэдэг зарчмыг барьжээ дээ. Өөрөнд арга нь буруу явцсан. Журмыг өссө цуглуулцсан. Гэтэ зорилгод нь нийцчихвэл бол хэсэгчлэн зармын тоосон тоосохгүй гэж. Ингээд зорилго нь арга зөвтгөн гэдэг чинь одоо бидний яг зарчимд хам ёстой байж болохгүй. Зорилго бол аргыг зөвтгөхгүй. Арга нь зөв байж ээж тэгээд тэрийн зорилгодо нийцчих жил явах нэг ийм зарчим хатуу байх шүү. Энэ хэрэгэлзээ төрүүлээд ахин журмыг зөрчөө цуглуулцсан бэхжүүлсэн байж байдаг. Тэгээд зорилгот нийцэх юм бол бас байлгаж болно. Зорилгод нийсэхгүй бол одоо тэр нэг тооцохгүй байх. Ийм нэг байдал. Тэгээ энэ эргэлзээтэй. Тэгээд тэр сүүлийн 3-ын 3 дээр хин гишүүн хэлээд байгаа өмгөөлөгч мэдүүлэх хэрэгсээ өөрийн хүсэл зоригоос гадуур татгалзаж мэдээл өгсөн гэд хүсэл зоригоос гадуур гэдэг нь одоо албадуулж гэсэн үг үү, юу гэсэн үг вэ? Бид өөрөөр хэлбэл өмгөөлөгчтэй мэдүүлэх эрхийг нь зөрчиж өгсөн мэдүүлэг, зөрчиж авсан мэдүүлэг гэж ингэ томьёолж болохгүй. Өмгөөлөгчтэй мэдүүлэг өгөх эрхийг нь зөрчин авсан мэдүүлэг гэж. Одоо тэр нэг бол бид нар юу шилээд ялшилх юм бол одоо ингээл гэмтэр үлж байгаа газар эд нэрлээ. Та одоо өөрийнх нь аливаа зүйл хэлэхгүй байж болно. Хэрвээ хэлсэн зүйл чинь бол одоо таны эсрэг одоо мэдүүлэг бол жишиглэж болно гэсэн сануулгын зарчим өмгөөлөгч авахаасаа өмнө өгсөн мэдүүлгүүд дамгөөлөгчтэй мэдүүлэг хэрэгтэй гэж сануулсан. Тийм ээ. Аа өмгөөлөгчгүй нэгтээ одоо мэдүүлэг өгөөд өгсөн зүйлийн тухай асуудал тийм үү? Өөр хэрэг. А гэтэл би өмгөөлөгчтэй мэдүүлэг өгнө гэдэгт чи одоо заавал мэдүүлэг өгөөд авсан мэдүүлгийн тухай ярьж ийн л гэж ойлгож шүү дээ. Би өмгөөлөгчтэй өгөх хэрэгтэй. Өмгөөлөгчтэй одоо мэдүүлэг өгөхгүй. Гэхдээ чи заавал өг гэж яагаад өгүүлсэн нэг бол одоо энэ 3-ын 3 хилээд байна яагаад байна. Энийг тодруулаад найруулгыг яад илүү гол 2 дугаар зүйл төр миний эргэлзээд байгаа минийг тайлбарлаад өгөөч.